Сайн бацхан уу эрхэм хүндэт үзэгчтэй. Зүү ёс намын цаг нэвтрүүлэгтэй хамт байгаа танд өдрийн мэндийг хүргэе. Бидний өнөөдөр нэвтрүүлгийн зочин хамт урагд ирсэн зочтой танилцуулъя. Зөвхөн электрод эвсэл буюу зүү ёс намын дарга Батбаарын насан бэлэг дарга маань Аамун алс холын арлын Япон улсаас оролцож байгаа. 2020 оны улсын хурлын сонгуульд гадаадаас нэр дэвшсэн 3 хүний нэг Аамун Япон улсын Васедагийн их сургуулийн судлаач, нийгмийн ухааны доктор Мэгмрин Арын Туя доктор маань онлайнаар урагд оролцож байна. Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэндий. Бид юуны дүрэнд цаг үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор ярилцлага эхлэх гэж бодлоо насаа дарга. За, нийгмийн дүрэнд ярилцах хэлцэх ёстой асуулт гэж бодож байна. Нийгмийн сэтгэл зүг хамгийн ихээр эмзэглүүлж байгаа зүйл бол одоо COVID-19 буюу цар тахал болоод байна шүү дээ. Тэгэхээр энэ цар тахлын хүрээнд авч хэрэгжүүлж байгаа манай улсын бодлого ер нь зөв хэрэгжиж байна гэж та бодож байна уу? За, энэ цаашлаад хүл хорой тавих нь ер нь зөв юм уу? Таны бодлоор. Тий. За, энэ өнөөдөр жишээл 285 хүн тийм ээ. Өнгөрсөн 24 цагийн дотор одоо халдвар авсан хүний тоо 285 хүн гэж зарлагдлаа шүү дээ. Энэ бол урд нь байгаагүй өндөр тоо гарлаа тийм ээ. Тэгэхээр нэгэн тийм одоо байдал бол нэгэн хүнд тийм ээ нөхцөл байдал орчод байна гэдэг одоо тэрний илрэл болов гэж бодож байна. За, тэгээд энэтэй холбоотой Монгол улсын тийм ээ одоо яг энэ ковид энэ коронавирус ч нөгөө гараад энэ цар тахал маань гараад 2 жил болчлоо шүү дээ тийм ээ. Тийм, тэгээд юу шин тахал, шин өвчин. Тэгээд энэтэй бол дэлхийд аяраа тэмцэж байна. Тэгэхэд нөгөө алдаж оных асуудлууд хаана хаана одоо бүхэл улсад гарч ийн л да тийм ээ. Тэр утгаараа Монгол улсад ч гэсэн одоо алдаж оных юм гаргалгүй л яг хөө тийм ээ. Энийг бол одоо Монголын иргэд бол хүлээцтэй харж тийм ээ төвчих юм боломж бол одоо их хүлээцтэй хандж байгаа шүү дээ тийм ээ. Тий. Тэг яг хөө энэтэй холбоотой юун дээр алдсан юм бэ? Юун дээр одоо бас арай жоох өөрөө байж болоо юм бэ гэдэг тал дээр би 3 зүйл дээр бас тийм ээ тогтож ярих гэж бодож байна. Нэгдүгээр энэ одоо түр яг хөө жоох тийм ээ оршил болгоод хэлэхэд 2020 онд одоо Монголд бол тийм халдвар орж ирээгүй байсан. Энэ үед одоо юу юуг л одоо эдийн засгийн боломлол тийм ээ юу юуг ингээл одоо хязгаарлалт тогтоогоо хөл хорой тогтоогоо гадаад тийм ээ одоо хэл юуг хаагаал ингээл хэлсэн л дээ тийм ээ. Тэгэл эдийн засга ингээд юу юуг ингэж боломлсон нь бас жоохон буруу болсон юм биш үү гэсэн ийм бодол бол байдаг. Тэг ялангуяа хүүхдүүдээ тийм ээ бид нэр сургуульд нь явуулах байсан хүүхдүүд нь ялангуяа 2 жил бараг тийм ээ сургуулаас ингээд завсардж шүү дээ тийм ээ. Энэ бол одоо бас оновчтой бодлого байсан хэсэгт бол би юу одоо эргэлдэж байгаа. За, ингээд нөгөө 3 зүйл рүү орж ярихад эхлээд юуны юм ингээ хэлэхэд аливаа ийм одоо засгийн газар аливаа ийм бодлого тийм ээ аливаа арга хэмжээ хэрэгжүүлэхээс өмнө судалгаатай, шинжилгээтэй тэгээд дээр нь одоо хэрэгжүүлэх арга нь тодорхой, хэрэгжүүлэх хугацаа нь тодорхой, зорилго нь тодорхой тийм ээ үр дүн тодорхой, хэрэгжүүлэх явцдаа тэрнийг хэмжих боломжтой тийм ээ тэгээд хэрэгжүүлж байгаа хүмүүсээ хэрэгжүүлэх нөгөө нөөц болцоогоор нь хангаж өгч тийм ээ ингэж явах одоо тэгээд ард түмэндээ мэдээлэлээр ингэж хангаж ажиллах тийм ээ ийм шаардлагатай бол байдаг. Тэгээд энэ зарчим бол ерөөсөө бүр мөрдөгдөөгүй. Монголд бол ерөөсөө мөрдөгдөөгүй тийм ээ. Тийм жишээлбэл хөл хорой тогтоо гэж бодоё тийм ээ. Хөл хорионоос болоод иргэд болон аж ахуй нэгж тийм ээ маш их одоо ирэх нь одоо зөрчигддэг. Дээр нь маш их одоо юу яадаг тийм ээ хохирол амсдаг байхгүй. Яг нь ард нь хүний ирэх хаагдаж хүний амьдрал байж байгаа. Ахуй амьдрал явж байгаа тийм ээ ирэх бас байж байгаа. Хүүхдүүдийн нийгэм шиг тэр хүмүүжил хаагдаж байна. Яг үнэ тий. Ийм асуудлууд байдаг байхгүй. Тэгэхээр тийм амар бас биш. Хариуцлахгүй хийж болохгүй энийг тийм энэ шийдвэрийг маш тодорхой юу маш хариуцлагатай хийх хэрэгтэй байдаг. Жишээлбэл хин яг ямар нөхцөл байдал энэ одоо тийм ээ хөл хориг тогтоох хэвээр юм бэ? Тогтоохдоо ямар мэдээлэлээр үндэслэж тогтоох хэвээр юм? Хугацаа нь хэд байх хэвээр юм? Тэр хугацаанд ямар арга хэмжээ авах хэвээр юм тийм ээ? Хин хийх юм гэдэг нь аюу тодорхой байх хэвээр. Гэтэл ийм юм байхгүйгээр хөл хорионууд бол маш их одоо хэрэгцсэн. Тэгээ хэрэгчтэй гинт зарладаг. Яг үнэ. Гинт зарлаад маргааш үлдээ. Ямар ч бэлтгэл байхгүй. Дээр нь ард түмэнд өгсөн мэдээлэл байхгүй тийм ээ. Ингээдлэр эн чинь нөгөө маш их айц хүүцэг бий болгож, төвшөөл бий болгож, нөгөө иргэд маань их бохимдж байгаа байхгүй юу. Твч гэдэг нь шүү дээ. Хамттай л гэдэг байгаа тийм ээ. Хамттай тэмцээд энэ цар тахлаас гарах гэдэг. Гэхдээ ингэж чадахгүй байгаа байхгүй юу. Тэгээд эндээс юу харагдаж байна гэхэлээ манай Монголын төр засаг бол ингэж юмэг төлөвлөдөг тийм ээ. Иргэдээ ингэж иргэн төвтөө байдаг, иргэдээ боддог тийм ээ. Ийм бодлого авч хэрэгжүүлэхдээ бас чадвар муу байна л гэдэг нь бол харагдаж байгаа. За, хоёр дахьт нь бид 3 зүйл гэсэн 3 зүйл ярьчих тийм ээ. Хоёр дахьт нь аливаа арга хэмжээг хэрэгжүүлэхэд тийм ээ хий гэж хэлээд орхих бол нэг амархан байдаг. Яг хийхэд хийгээд дуустал яг хөт хэцүү байдаг байхгүй. Тэг хийхэд бол нөөц хэрэгтэй байдаг. Тэр нь юу гэхээр одоо нэгдүгээрт тэр удирдлагын тийм ээ удирдагч тийм манлал хэрэгтэй. Бүр эцсийн хүртэл тэд нар чинь хянаж явах хэвээр шаардлага тавьж явах хэвээр байхгүй. А хоёр дахьт нь тэр
хүний нөөц хэрэгтэй, эмч хэрэгтэй, сувилагч хэрэгтэй, тийм ээ. Тэр хүмүүсийн халдвар хамгааллыг хамгаалах нэг багаж хэрэгсэл бүх юм хэрэгтэй болдог байхгүй юу? Тэгэхээр ингээд та нар хамгаал гэдэг, хий гэдэг тэгсэн мөртлөө нөгөө нөөцөр нь хангаж өгч чадахгүй бол нөгөө тэр том төрийн албаа авчт маань нөгөө үр дүндээ тийм ажиллаж чадахгүй шүү дээ. Тэгэхээр нэг ийм нөхцөл байдал бий бол ажиглагдаж ийм гэж харж байгаа. Тэгэл нэг жоохон ингээд үгүй одоо тор хаяал нэг тийм ээ одоо ийм илчлэг сайтай хоолундар хангах амрах тийм ээ хальжаалаа тайлах боломжоор хангах хэрэгтэй байхгүй юу? Тэгээ нөгөө нэг эмч солигч нарын тооч бас тийм ээ хангалттай байх хэрэгтэй. Гэтэл энэ дээр нь нөгөө төр засгийнхан маань өөртөө бол ингээд айгүй ингээд баян танцаг амьдраад байдаг яг иргэдэгэ бодох болох дээр хоошоогоо суучдаг. Нөгөө асуудлыг шийдэж өгдөг, хангамжаар хангаж өгдөг, нөөцөөрн тийм ээ хангаж өгдөг. Ийм нэг асуудал байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр үр дүнгүй болоод байгаа маа гэж тийм ээ. За 3 дугаарт нь бас нэг асуудал байна. Энэ бол бас жоохон ноцтой асуудал гэж байна. Нэгдүгээр юу гэхээр одоо ингээд гадаад гацж байгаа тийм ээ ирсэн монгол хүмүүс байна. Тэд нар чинь энэ ч нэг тусгаарлалтанд байжгаад гарч байгаа. За дотоороо ингэж халдвар аваад имлэгт хөвтэй тийм ээ. Тэгэхэд эндээс гарч байгаа хүмүүсээс чинь юу яаж штэ. Гар юус авч байна. Бити явлаа юм яриараа гэдэг тийм ээ. Энэ өөр аяггүй муха би бол байна гэж харж байгаа. Би бас байна. Төрийн албанд ажиллаж байгаа хүмүүс чинь дуугарч чадахгүй байна штэ. Төр засаг эн чинь засаг одоо юу гэнт ус төрчд нөөцөр нь хангах хэрэгтэй байхгүй. Тэгээд нөөцөр нь хангаад шаардлага тавиад тэгэд үр дүнд хөрөх хэрэгтэй байхгүй. Гэтэл хийж байгаа юм чинь болохгүй нэ гэдэг хэлэх гэхлээр иргэдийнхээ амыг ч гэсэн тагалдсан байдаг. Нөгөө төрийн албагчдынхаа ч гэсэн амыг тагалдчихсан байдаг. Гарамтлагдаг тийм загиндаг. Ийм завхрал байна гэж харж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ одоо ус төр маань бол ирэх хэрэгт маань жоохон арчаагүй тийм ээ. Тийм одоо иргэн төвтэй биш иргэдэд үл хайрлсан. Ийм л одоо хандлага ажиглаж байна гэж би бол одоо сөргөжний зүгөөс тийм ээ ингэж бол ажиглаж байна. За Монгол улс маань бол цар тахалтай цэнцэх зорилгоор 1 тэрбум гар Америк долларын зээл тусламж авсан гэдэг нь тоо сонсогддөг юм аа. Насадрага. За үр дүнг нь гаргаж чадсан юм болов уу? Тий, яг үнэ одоо энэ одоо тэгвэл бид нар ер нь цааш тий яах вэ? Тий шүү дээ, яг үнэ. Энэ гарч болох үр дүнг тийм ээ гаргаж болох байсан үр дүн гаргаж чадаагүй гэж харж байгаа. Маш их мөнгө шүү дээ тэрбум доллар чинь тий 2.5 их 80 төгрөг байхгүй юу? Тий. Тэгээд Улаанбаатар хот чинь өөрөө 1.5 сая хүнтэй тийм ээ. Тэгэхэд энээс илүүхэн амтай хотыг эсвэл илнээс илүүхэн амтай тийм улсыг бид нэр барьж чадчихж байгаа жишээ бол байна шүү дээ. Ол улс тийм ээ. Тэгэхээр ингэж эндээс юу гэж харах гэдэг нь гэхэлээ бид нэр энэ одоо цар тахалтайгаа тэмцэж байгаа юм шиг мөртлөө яг бод байдал дээр үнэхээр байхгүй болгочих гэсэн хүсэл тийм ээ. Тэмүүлэл зориг бас байхгүй байгаа юм биш үү тийм ээ. Цаанад одоо ямар учиртай юм тийм ээ. За сүүл төбөр хардж эхэлж шүү дээ. Миний хардлах бизнес яваад байна. Бизнес яваад байна. Хүмүүс цаана бизнес хийгээд байна тийм ээ. Тэгэхээр энэ өвчин чинь ингээд нэг тийм нэг их олон хүнийг хамарчилгүй, нэг олон хүнийг эрсдэлд оруулчихгүйгээр тэгтээ байж ах нь зарим хүмүүс хэрэгтэй байгаа юм биш үү, тийм ээ? Тав зүр яг ингэж ярьж болохгүй л гэхдээ энэ зүгээр нийгмийн хардлага шүү, тийм ээ? Ийм хардлага бай. Зөндөө газар бай. Хилж байгаа, ярьж байгаа, гарч ирж байгаа тоо баримт нь зөрөөд ахлаар чинь бүр ингээд цогорж шít яг үнийг хэлгээ, тийм ээ? Тий. Арын туя доктор та өдрийн мэнд төргий. Аа, өдрийн мэнд төргий. За, ааха. За, Японд цаг агаар өдрийн байдлаар хэрвэ? Өнөөдөр бол тогтун дулаахан байна. Сухара дэлгэрээ оюутнуудын шинэ жил ер нь дуусч байгаа. Бас төсөө оюутнууд баяраа хийж байгаа бах. Арын туя доктороос тодруулъя. Япон улс бол мэдээж маш өндөр хөгжилтэй орн шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь Монгол улс маань Японы дайтай хөгжиж гэвэл за Япон руугаа хөгжиж нэг урайлга байгаад байгаа юм аа. Энэ талаар та ер нь юу гэж боддог вэ? Японд амьдардаг хүний хувьд. Уг урайлгын санааг бол ойлгож байна. Хүний төвшинчдэр уус орны төв. Гэхдээ энэ урайлгыг хэн гаргаж ийнө? Хэрэг илтгэж үзэх юм бол өөрөөр хэлбэл улсын бодлогын хэмжээнд авч үзэх юм бол төвшинчлэлтэй хандхаас өөр арга байхгүй. Яа тэгж байна вэ гэхлээр зэрэг ер нь бол альва нэг улсын имийг өөрөн гэдэг бол альч үйл байдаг бол. Хүчтэйг яг Япон руугаа хөгжий гэсэн энэ үг нь өөрөө хүмүүс бодож байгаа. За, ер нь бол Япон руугаа хөгжий гэдэг хөгжил талаас нь үндсэн асуудал юм болов уу гэж ойлгож байна. Ер нь хөгжил талаас нь ярьж байгаа бол хөгжил маань өөрөө их өрмө өрөөний ойлголт. Энэ ганцхан эдийн засаг талаас нь яриул хангалттай биш. Эсвэл улс төрийн зохион байгуулалт институт талаас нь бас хангалттай биш. Мэдээж нийгэм манай Монголын нийгэм бол нийгмийн хөгжил талаас миний хөгжил ч юм уу. Одоо ковидтай холбоотойгоор ялангуяа тэр Япон руугаа хөгжиж гэсэн санаа маань ер нь хөгжлийн онлоороч тэр туршлагаараач тэр яг аль асуудлыг хөндөөд байгаа нь тийм тодорхой биш байгаа. Хөгжлийн чухал.
Япон тэгээд өнгөрсөн хугацаанд бол барууны нөгөө Англид тийм ээ одоо хөрөнгөний хувьсгал гараад тэгээд аж үйлдвэрийн хувьсгал болгоод ер нь Европ хүмүүстээ хамгийн их урагшилж явж байсан Англид бол. Яг тэр үеэр бол Япон баруун тугаа адилхан хөгжөө гэсэн шинжилгээ хийсэн. Дэлхийн 2 дугаар дайны дараа Америк руугаа адилхан хөгжиж байгаа. Тэгэхээр ганцхан хөгжөөд тэдний араас гүйцэж очиод зогсохгүй ер нь төрүүлээ гэсэн юм зоригтойгоор улс орно хөгжүүлж байсан. Хөгжүүлж байгаа. Гэхдээ ингэж хөгжүүлж ирэхийн хавьд тэд нар яасан болохоор өнөөдөр бодоод маргааш нь шууд хэрэгжүүлээгүй нь. Ялангуяа маш сайн судалгаатай ханддаг. Тэгээд дээрэс нь өнгөрсөн хугацаандаа бид нар ер нь юун дээр алдчих, юун дээр онов гэдгээ эргэж хавдаг. Энэ хоёр зарчмыг баримтлахгүй бол бид нар мянга юм гадны ямыг өнгөц дүүрээ гад бодлоо сайн явж чадахгүй дээ эргээгээд бахаадаг та бусад орно. Батан засны үлгэр шиг тийм ээ. Тэгэхээр бидний хувьд бол одоо Японыг хараад яг юуг нь хөгжүүлэх гээд байгаа юм бэ тий? Монголын хувьд. Аль руу явах гээд байгаа юм бэ гэдэг асуудлаа тодорхой ярьж ийнэ үгүй юу гэдгийг бол судлаач нар ялангуяа нийгэм бол их сонирхож байгаа байх. Яг Японы одоо ажил хөдөлмөрт зам чанарын технологийн хооронд нь ингээд хүчин байгаа дээр үндэслээ тоошин юм бүтээдэг энэ чадварыг нь дуурайх гэж байгаа. Эсвэл одоо хүний хариуцлага тийм ээ багаар ажиллах чадвар гэдгийг хөгжөлтөөгөө холбоход байгаа юм уу? Яг юу гэн ярих гэж байгаа гэдэг энэ асуудал бол. За тэгээд бодлогын хүрээний асуудлынхаа хувьд бол манад энэ хөнгөцөн ер нь мэдээлэл юм болов уу гэж хэлээд байгааг нэг ойлголт бол юун дээр төрж ийнэ. Алсын хараа 2050 гэдэг бараг одоо нэг зузаан бол хэмжээний хээхэн урт бодлогын бичиг баримт гарсан шүү дээ. Одоо дээрээс нь сүүлийн жилдүүдэд бол тогтвортой хөгжил гэж ярьж байгаа. Энэ бол олон улсын хэмжээний бодлогыг манай хэрэгжүүлнэ гэж ярьсан байгаа. Ийм хоёр билээхэн бодлогын томоохон юм байхад Японы зугаа хөгжин гэдгийг хаашаа авчиж наах гэж байгаа юм. Тэг асуудал бол тодорхойгоогүй байгаа. Энийг тэгэхээр бол энгийн одоо эрдэмч бай. Судлаач ч бай, төрийн албан хаагч ч ер нь их хэрэгтэй асуудал нэг бол. За, дээрэс нь бид нар бол нэг юм ингээд санаачилчаад шууд хэрэгжүүлэхэд байгаагийн хаад одоо үр дагавар гэдгийг өнгөрсөн 30 жилд бол нэлээд сайн амсаж байгаа. Маш сайн амсаж байгаа гэж хэлж болно. Яг тэгэхээр зэрэг бид нар нүдхтэйхээ дараа ус орноо хөгжүүлээгээд гаднаас олон тусламж дэмжлэг авсан. 2000-аад оноос хойш маш их зээл авч байгаа тийм ээ. Американы төвчин дээшилсэн гэдэг үгээс тэгэхээр тэр улс орнч бай, олон улсын тусламж дэмжлэгч бай, эсвэл төрийн бас байгууллагын одоо хандивын үйл ажиллагаач бай, гаднаас орж ирж байгаа юм болон Монголыг завчгүй судалдаг учиртай, айлнгаа гаргадаг учиртай. Тэгээд үнэхээр яг Японы зугаа хөгжиё гэж байгаа бол жишээлбэл манайд JICA-гийн бүхэл бүтэн олон судалгаанууд үе дараасаа хэрэгжиж эхэлсэн. Тэр материалууд бол одоо JICA-гийн номын сан гэв үү? Эсвэл энэ их JICA-гийн одоо төв байранд гэв үү? Монголын холбоотой олон салбарын олон тайлан мэдээ байх ёстой. Тэгээд тэр болгонд Монголд ямар хэмжээнд барьмэ гэдэг зөвлөлтүүдийг Япон хүмүүс бол маш нарийн сурч хийсэн. Одоо тэрлөө хэр орсон юм бэ? Тэрийг шалгаад судлаад үзэж явъя гэх юм бол өнөөдөр бодсон юм аа магаш байхгүй байгаа. 30 жилийн хугацаанд ер нь хэдийн хэмжээний хөрөнгө оруулаад Япон хүмүүс жишээдүүд манай салбаруудыг юу гэж үзээд юун дээр боломжтой, юун дээр асуудалтай байна гэдгийг тодорхойлсон байгаа, тогтоосон байгаа. Тэрийг бид нар эргээгээд харах хэрэгтэй. Тэгээ энэ хэмжээний бидэнд бол материал байна, хүндлэнгийн хүмүүсийн хийсэн үнэлгээ байна. Бид нар өөрсдөө их баг хэмжээгээр гадна дотоодод бол манай ямар яваад байгаа юм шүүмжлэлтэй хамтж байна. Энэ хүмүүсийгээ дайцлаад потенциалаа тийм ээ ашиглаад Монгол үнэхээр ямар байгаа юм бэ гэдэг бодоод нэгтгэж харах нь төрийн өөрөө болоод төрийн институт. Энийгээ хийсэн хэмжээний юм байжээч одоо Япон руугаа хөгжөө гэж ярьж байгаа. Тэрхүү ороогүй байтлаа. Өнөөдөр Япон руугаа хөгжөө. За одоо юу хийх вэ гэж ярьж эхэлж байгаа юм бэ? Үнэхээр бодохгүй. Энийг одоо хин нэгэн иргэн ярьж байгаа биш, хин нэгэн нам ярьж байгаа биш. Бүхэл бүтэн улсын хурлын арын ярьж байгаа үг учраас
нь бол үлдэж боломгүй сонсож байна. Энэ талаасаа бол Япон хүмүүс сонсоод ч гэсэн ер нь бол гайхна гэж би бодчихлоо. Ийм бодолтой байна. Ариун төв доктор За Япон улсад коронавирус COVID-19 цар тахлын нөхцөл байдал юу нэмэр хуваа гадаг талаар бидэнд хуваалцаач та. Тийм ээ тийм. Ер нь бол Японд бол яг л энэ дэлхийн нийтийн байдлаа ижилхэн нэг өсөлт нэг буурал байна л та. Тэгээ одоо бол нөгөө Японы хэвлэл мэдээлэл тийм ээ. Эсвэл мэрэгчлүүдийн төвшөнд юу гэж ярьж байна вэ гэхээр 3 дахь давлгаа ер нь орчод байгаа юм биш үү? 4 дахь орвол яах юм бэ гэсэн асуулт. Сайхан бол энэ дөрвөн мочид нөгөө мочид онц байдал зарлсан байсан 2 сараас хойш. Тэгээд тэр ягд онц байдал зарлсан байхлаа тэр ер нь огцон манах шиг одоо яг өнөөдрийн манах шиг ингэж тийш шиг өссөн. Өдөр тэр нь 1000-аас дээш давж яваад байсан л даа. Тэгээд ганцхан Токиод биш бас өмнө нь гайгүй байсан мочидод гарч ирээд. Тийм бодох тэр ер нь бол 500-аас доош буусан тохиолдолд энэ онц байдлыг хамтрахын шийдвэр гараад 2 сар зарласан байна. Сая 3 сарын 21-нд энэ онц байдлаа цуцлаа. Тэгээ онц байдлын үед бол гарсан гарахтаа бол юу өөрчлөгдсөн бэ гэхээр хамгийн түрүү нөгөө хоолны газрын тийм ээ үзэр үйлчлэгээний үзэр үйлчлэгээ бол угаасаа хорсон байгаа. Хоолны газрын үйлчлэгээнүүдийг оройн цагийг 21 гэж хаадаг байсан бол урагшлуулаад 7 хаадаг уу. Энэ нь бол ерөнхийдөө одоо жижиг дунд үйлдвэрүүдэд юм арга хэмжээ болсон гэдэг ойлголт бол байдаг. А нөгөө талаар үзэр үйлчилгээний одоо ялангуяа олон хүн цугларах газрыг шууд хаадаг. Яг тэгэхээр тэр энэ шинжлэх ухааны судалгааны үндэслэл юм байх тийм. Олон хүний одоо концерт ч гэдэг юм уу тийм ээ. Тэмцээнч гэдэг юм уу. Ийм арга хэмжээнүүдийг хаахгүй бол тэнд нөгөө фракинг гэж ярьдаг тийм ээ. Хин хаанаас яаж халдсныг хөөхөд хэцүү барьж авахд хэцүү. Тийм учраас энийг хаана гэнэ. За тэгээд гадуур онцгийн шаардлагагүй бол гэрээсээ гарахгүй байхыг засгийн газраасаа бүх хэрэгтэй уриалт. Тэгэхээр энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ажлаа айлуулах гэрээсээ явуулна. Дэлгүүр рүү бол явах нь ойлгомжтой. За эмнэлэг тийм ээ. Эсвэл одоо аптекч гэдэг юм. Энэ лүү бол явах нь ойлгомжтой. Тэгтээ нөө халдвар хамгааллын журнал бол хатуу баримтлана гэсэн. Одоо тэгэхээр энэ нь Япон улсын хувьд ямар юм харагдаж байна вэ гэхээр нэгдсэн нэгдмэл нэг ойлголт нийгмийн төвшөнд тогтцоод байгаа хит хитэн юмнууд байна. Нэг тол хүмүүс маск бол завлчгүй зүүн. Хашааж гарсан. Эсвэргээр нь маскгүй явж байгаа хүнээ харах юм бол баг эн чи юу вүлээ? Чи чинь зүгээр үү? Энэ бол нэг бол одоо эрүүл биш хүн тийм ээ. Нэг бол энэ бол энэ дөрмийг зориулаар зөрчиж байгаа хүн байна гэж одоо ад үзэх хэмжээний байдлаар тийм харахад болчихлоо. Оо мөн чи угаасаа итер одоо ер нь бол аллерги ихтэй өвчтэй орны цаанд орсон юм байна. Рон гарахаас өмнө хэцүүсөө хүн карманда илүү маск тал явж байгаа гэсэн. За ийм байна. А дараагийнх нь юм байна гэхээр хорийн цэрийг бол ус даяар тогтоохгүй. Хорийн цэрийг бүхний таар тогтоохгүй. Хорийн цэрийг шаардлагатай үе тогтооно. Өөрөөр хэлбэл энэ юу гэж хэлээд байгаа вэ? Сургууль цэцэрлэгийг танхимын сургалтын аргаар нь хэвээр нь явуулна. Энэ бол чухал асуудал. Энэ сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа тасрах юм бол эргээгээд маш их зардал болно гэдэг талаасаа. Тэгэхээр хэвээ ажиллагаанд оруулна. Гэхдээ сургууль цэцэрлэгүүд өөрсдөө хичээлээ тавраад нөгөө янз бүрийн дугуултан тавьдаг. Тэр дугуултангийн үйл ажиллагааг үнсэндээ хаачих юм. А сургууль цэцэрлэгтэр дээд зэргээр аюулгүй нөгөө аюул халдваргүй хамгааллын одоо дөрвөн чурмыг хүүхдүүдэд ойлгомжтой хэлээр нь өдөр тутамд нь өөрсдөө бүр нэвтрүүлж шингээх хэмжээнд дагаад өгчөж байгаа. Тэгэхээр тэнд тархалт гарсан байсан ч гэсэн ангаар нэг удаа анги биш байлаа давхраар нь байх юм бол давхраар нь хаана а сургууль даяараа тархалт нэмэгдэх юм бол тархалтын хаана гэхдээ хаан дүүргийн юм уу хаан одоо мужаар нь хаана гэсэн миний амьдарч байгаа дүрэг манай охин дунд сургуулийн хүүхэд. Тэгээд яг сургуулийн одоо хотын харьяа нэг 10 эдэн сургууль байгаа. Эцэгчүүдийн дунд нийтийн мэдээлэлтэй. Тэр мэдээлэлээр юу гэж ирж байна вэ гэхээр энэ сургуулийн тэр ангийг төр хэдэн хоног хаалаа. Аа. Анги ангиар. Энэ юу гэж байна вэ?
Тий, ангиар нь зөвхөн ангийнхын жишээ. Сургууль дарамт биш. Тий, одоо 10А гэх юм бол 10А-г л хаана нөхөхөөс 10Б-г нь таах. Одоо 10А-Б2 гарлаа гэх юм бол А-Б2 чинь нэг давхар байрлалтаа. Одоо Монгол сургууль жишээ биш. Японд бол нөгөө 9-р ангиуд нь нэг давхартай, 8-ууд нь нэг давхартай, 10-ууд нь нэг давхартай гэдэг давхраараа нөгөө ангиуд давхар. Тэгэх юм бол ангиудад гарлаа гэх юм бол давхраар нь түр хаана. Энэ талаар ойлголт өгчлөөр халдвар бол хинч хурж магадгүй. Би өөрөө халдсан байсан ч гэсэн магадгүй надад шинж тэмдэг нь илэрхгүй. Би хүнд халдаачч магадгүй. Тэгэхээр өөрийгөө ч хамгаалъя, өрөөлөгч халдаачч магадгүй. Тэгэхээр маск завцгүй зүй, гараа маш сайн угаая, олон хүн боогнорсон газарсан уучгүй бай. А тэгээд өвдөө оройдоо халуунаа хэмжээ. Одоо манай охин орой унтахдаа халуунаа хэмжин, өглөө унтахдаа халуунаа хэмжин. Тэгэхээр халуунаа хэмжээ тустай тэмдэглэлийн юм. Юу ч алах дарам юм цаас байна. 7 хоног болсон өөрөө. Тэр цаасны дараа хэдийн юм байсан гэдэг нь. Тэгээд биеийн нэвгүүцэд одоо жоохон толгойн өсөх ч юм уу, дотор халуунтай байдаг ч юм уу. Тийм үед бол амар нь сургууль бол энийг зөвшөөр. Тэгээд алдар авсан хин нэгнээ гарах юм бол хин гэдгийг хэлэхгүй. Тэгээд гарлаа гэх юм бол алагчлахгүй, ад үзэхгүй байх. Тэгээд ийм энгийн дурмуудыг хүүхдүүдэд заагаад өгөхөөр чинь хүүхэд өөрөө сурч байгаа юм аа. Гэртээ очиод эцэгтэй бол. Маска зүсгүйч гэдэг юм уу тийм ээ. Араа угаас нууч гэдэг юм уу. За ийм байдлаар бол нэгдсэн ойлголт бол байна гэж үзэж байгаа. Арантуя доктортой баярлалаа. Санал одоо болж мэдээлэл дамжуулсан танд маш их баярлалаа. За. Насан бэлэг дараагаас тодруулж асууя. За, насаа дараа мань бол залуу хүн шүү дээ. Таны амьдралдаа анхудаа өөртөө тавьчихсан хамгийн том зорилго юу бол? Тэрийг асуумаар. Тийм. Ерөнхийдөө сургууль төгс 10 жил төгсөөл тийм ээ. Ерөнхийдөө ирээдүгээ жоохон ингэ төлөвлөж эхэлсэн. Тэгээ хамгийн ихдээ тавьсан зорилго бол ерөөсөө их орондоо хэрэгтэй боловсон хүчин болъё, мэдлэгтэй, боловсралтай, чадалтай тийм ээ. Ийм хүн болъё гэдэг тийм зорилтыг бол тавьсан. Тий, ерөөсөө ард түмэндээ хэрэгтэй хүн болъё гэсэн ийм зорилт тавьжсэн. За мөн одоо ингээд их орноо хөгжүүлээ, улс их орноо хөгжүүлээ гэсэн тийм ээ Монголоо гэсэн чин сэтгэлтэй ийм үнэт зүйлэрээ ойрхон ийм хүмүүстэй аливаалах тийм ээ найз нөхд болъё, хамт олон аг үрдүүлээ гэх тийм ээ. Энэ чиглэлээр одоо зорилго тавьж болох нэлээ амьдэрчээс юм байна гэдгийг эргэд хардаг юм тий. Тэгээ зорилготой бол тодорхой хэмжээнд хүрсэн. Одоо бол бид нэр үрдүн гаргаж тийм ээ жинхэн одоо сорсон мэдсэн энэ туршлага болгоноо одоо Монгол улсынхаа хөгжилд орох шаардлагатай байгаа оруулах юм санал гэж ингэж өсөж байгаа тий. Тэгвэл зүү ёс намын хувьд баримтлах гол зарчим юу юм? Тий, зүү ёс намын одоо үнэт зүйл бол хууль ёс, хүн ёс, шударга ёс гэж байгаа тийм ээ. Өөрөвл хуулиндаа бид нар захирагддаг байх хэвээр хүн болгон захирагддаг байх хэвээр тийм ээ. Тэгээд хууль нь хэрэгждэг байх хэвээр гэж. Дээр нь Монгол улс одоо нийгмэр хүн гэдэг тийм хүнээ дээдлдэг, хүнээ хүндэлдэг, хүнээ хайрладаг. Тэр л маш чухал байна. Энэ айгүй чухал байна гэж үзэж байгаа тий. За тэгээд дээр нь бол одоо зүй ёс намын тийм ээ бас гişүүдтэй тавьж байгаа. А бид нар бие биендээ тавьдаг шаардлагууд бол юу вэ? Тууштай байя. Чин сэтгэлээр хамтая. Иргэдээ бодъё. Монгол улсынхаа төлөө тийм ээ тууштай тэмцээ чадхаас чадахгүй нь хүртэл тийм ээ ингээд явъя гэдэг. Тэгээд заа гэсэн бол яаггүй бай гэсэн. Нэр төртэй бай гэсэн. Ийм одоо зүйлүүдийг бид нар ирэхмэлж ажилладаг байна тийм. Таны бодлоор манай улсын шүүх засаглал ер нь бие даасан байж чадаж байна уу? Бас ил тод байж чадаж байгаа юм уу? Тийм шүүхтэй холбоотой асуудал бол сүүлийн үед нэлээд одоо тийм цаг үеийн асуудал бас боллоо шүү дээ тийм ээ тийм маш олон хүмүүс одоо маш олон хүмүүсийг эмзэглүүллээ. Тийм за тэгээд ер нь тогтолцоо талаас нь ингээ харахаар шүүх засаглалын маань одоо засаглал маань тогтолцоо маань тийм ээ энэ парламент буюу парламент руугаа нэлээд шилжсэн ийм шилжилт ажиглагдсан. Өөрөөр хэлбэл одоо энэ шүүхийн ерөнхий зөвлөл гэж байдаг сахилгын одоо сахилгын хороо гэж байдаг тийм ээ энд одоо хүмүүсийн томилгоо хийх эрх нь парламент боёо тийм улсын хурл руугаа шилжих юм хөжилжилт бол ажиглагдсан. За ингээд парламент дээр хэн байгаа юм бэ гэж харахад ерөнхийдөө нэг нам тэнд бол тийм ээ олонхийг бүрдүүлээд байж байгаа. Тий. За ингээд харахад ерөнхийдөө нэг нам хитрхийх эрх мэдлийг тийм ээ өөр дээр төвлөрүүлж байгаа юм байх гэсэн ийм одоо хандлага ажиглагдж байна. Нөгөө талаас ингээд шүүх одоо засаглалаа тийм ээ шүүх засаглал гэдэг чинь ерөнхийдөө энэ онлороо гэх юм уу арчилсан нийгмийн тийм ээ одоо онлороо гэх юм бол шүүх засаглал хууль тогтоох засаглал гүйцэх засаглал маань одоо тус тусдад мэ бие даасан хараат бус байх хэвээр. Энэ бол өөрөөсөө энэ арчлалын үндсэн зарчим.
тулын гурван чулуу байхгүй. Гэтэл шүүх засаглалаа яаж вэ? Гүйсэх засаг биш юу нэ хууль тогтоох засаг дээр нэг нам байж байна. Тэр нам нь өөр гүйсэх засаглалаа хийж байна. Яг үнэ. Тэрлэг аваачаа шүүх засаглалаа аваачаа наачиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ одоо болж байгаа юм уу? Энэ юм арай хэцүү бусад орнууд тийм тогтолцоо байдаг болов. Бусад орнд яаж байгаа хэрэг юусэн ингэдэг яг би таасан байдгийг хангаж ажилладаг байхгүй. Жишээлбэл нэг жишээ хэлгээд Японд одоо Сузуки Мунео гэж одоо улсын хурлын гишүүн байсан урд нь. За энэ хүн маш хүчтэй чадaltaй хүн байсан. Тэр хүн гадаад явдлын яамныхаа тийм ээ одоо албан хаагчид дарамт үзүүлээд загнаж хаад шийдвэр гаргуулсан. Өөрөөр хэл нөлөөлсөн байхгүй. Тэгээд тэрнээсээ болоод тэр хүн шоронд орсон. Тэгэхээр тэр байх ёстой газараа байх ёстой байхгүй. Ирэх мэдлэн байх ёстой газараа байх ёстой хариуцлага тэнцэн хязгаарлагдаж байх ёстой байхгүй. Гэтэл тэр хүн хальсан байхгүй. Ингээд тэгэхээр ийм манай Монголч бүр ийм болчихлоо шүү дээ ерөөсөө тийм ээ. Ингээд бүр жанхуу болчихлоо тийм ээ. Ийм биж болохгүй юм байна. Тэгэхээр манайх бол ийшээгээ яваад байна. Энэ нөөрэө бас том асуудал дагуулнаа гэж бол би бол энд бол нэлээд одоо санаа зовж харж байна. Тэгэхээр шүүх засаглал маань өөрөө ерөөсөө тийм хараад бус байж чадахгүй байгаа. Дээр нь хин нэгний нөлөөлөл байдаг гэдгийг ерөөсөө маш тодор харуулж байгаа ийм жишээ болсон гэж би бол харж байна. Гар дэргэд нэлийн бас бухимдалтай ундууцч хүлээж авч байгаа. Маш их ундууцч байна тий. Одоо тэгээ шоронд байсан хүн гарч ирэнгүүтээ шууд улсын хурлын гишүүн болчлоо. Энд одоо манай ард иргэд бол маш их бухимдаж шин. Юу байсан юм бэ? Юу болсон юм бэ тийм ээ? Ингиж ард иргэд дээр бас тоглоом хийж болдго юм уу гэсэн ийм байдлаар бол хандж байна тийм ээ? Тий. Тэгэхээр энэ дээр бол одоо хин нэг нь ханиг газараа мэдж байгаа хүмүүс маш зөвөр тийм ээ тайлбарлаж өгөхгүй бол иргэд бол маш их бухимдалтай байна. 5-10 цаас хулгаалсан тийм ээ настай хүн 5-10 цаас хулгаалсан ч яг хүмүүс 8 жил суудаг үлээ. Шорон цуучаад байна шүү дээ. Гэтэл хідэн тэр бумаар нь улсын их мөнгөө тийм шамшигдлуулсан хүмүүс орлоо ороо сайханд харгалж яхад баг гарч ирээд байгаа юм шүү шоронгоос тийм ээ. Энэ ч нөөрэ шудраг бас байна л гэж харж байгаа тийм. Тэгэхээр нийгмийн хүсэл хандлагыг эргээр үржлэх өдрөн хэрэг хугацаа шаардтал өөрчлөгдөх боломж гаргалгаа бий юу? Харин тий яг энэ зөв юус намын хувьд бол ерөөсөө л энийг л зорж байгаа юм тий. Нийгмийн эргээр өөрчлөх хэрэгтэй байна. Бид нэр бас тэгээд яг гадаад дотоод сургалт өгсөн тийм энэ сэхэтнүүд бас хөндлөнгөөс хараад сууж болохгүй юм байна. Болохгүй нэг тий харж байгаа. Болохгүй нэг тий мэдэрч байгаа бол дээр нь тэрнийг засах тийм э чадвартай байгаа бол бид нэ гар өргөх хэрэгтэй. Бид нэ оролцох хэрэгтэй юм байна гэд. Ингээ зөв юус нам тийм э бустайга манлалаад ингээд явж байгаа юм байна. За нийгэмд энийг хийхэд хэцүү юу? Хицүү нэг таса бас амархан ч юм бол байгаа. Юу гэж хэлэх гэж юм хэлэхээр манай монголчууд одоо ингээд гадагшаага их явж штт. Америк, Солонгос, Япон тийм ээ би өөрөө Японд олон жил байсан. Тэнд чинь яг ингээд хөөл дөрмөөрөө тийм ээ шудраг нийгэмд ингээд амьдэрч байгаа байхгүй юу? Хөдөлмөрлж, сурж, ажиллаа хийж, цалингаараа амьдэрч, тийм ээ маш сайхан монголчууд амьдралаа авч явж чадчихна. Тэгэлэр Монгол улсад нэг тийм зөв хүмүүс нь гарч ирээд тогтолцоо сайхан зөв болоод хууль нь хэрэгждэг болох юм бол Монголын ард юм тийм ээ дасан зогцоод Монголын нийгмийг ерөөс нэг өдөр ихэнх тийм ээ маш сайхан юм эрэг болох боломж бол байгаа байхгүй хэцүү юм байна хэцүүний юу гэхэлээр бид нэр зөв хүнээ сонгож гаргаж ирч чадахгүй байна л гэж хэлмээр байна тий бид нарыг удирдах байгаа хүмүүс маань зөв хүмүүс байх зөв хүн гэдэг нь юу гэхэлээр улс их орны чин сэтгэлээсээ хайрладаг тийм ээ мөнгөнд барьцаалагдаг хүнд барьцаалагдаг яг энэ үнэт зүйлээрээ ард түмнээ дээдэлдэг ард түмнээ хайрладаг шударга ёс хүн ёс энэ хууль ёсыг тийм ээ чин сэтгэлээсээ ингэж үнэт зүйл гэж боддог ийм хүмүүс гараад ирэх юм бол Монгол улсад жинхэнэ өөрчлөлтийг бол авчрах боломжтой. Тэгэхээр энийг ингэж хийхэд бид нэр сонголтоо зөв хийх хэрэгтэй болж байгаа. Манай Монголын ард түмэн тийм ээ бид нар өөрсдөө сонголтоо зөв хийх хэрэгтэй хэрсүү байх хэрэгтэй болж байгаа. За ингэж чадахгүй бол Монгол нийгэмд ингэж өөрчлөлтийг гаргана гэдэг чинь удаан их удаан процесс болно. Энэ хооронд яах вэ гэхээр маш их золиос гардаг нийгэмд. Маш олон хүн амьнасаар эрсдэнэ. Эрүүл мэндээр эрсдэнэ. Тийм ээ? Одоо утаа амьсгалаад бид нэгшний жил амьдарч байна. Энэ бидний биед ямар үр нөлөө үзүүлж байгааг бид мэдэхгүй байна. Энэ чинь өөрөө нөгөө талдаа тийм ээ. Монголын ард юм уу? Бие сэтгэл тийм ээ. Организмараа ингээд золиос гараад байгаа байхгүй юу? Дээр нь одоо энэ зам тээврийн ослыг нь янз янзын ослууд байна тийм ээ. Маш их одоо хүмүүс эрсдэж шээ. Энэ эрслүүч нь ингээд явсаар байгаад маш ийм өндөр төвшөнд очих тэр нийгэм өөрөө бухимдаад тийм ээ. Тэгээ нэг тесрэлт үүсээд тэгжээж ингэж жоохон өөрчлөлтүүд гарна л да тийм ээ. Тэрний хүлээх хэмжээний тийм ээ. Тэр их олон золиосыг бид нар гарах хэрэгтэй ч юм уугүй ч юм уу тийм ээ. Энэ цөөхөн монгол хүмүүс бид нар бие бинийгээ хайрлаж болдсон шүү дээ. Уг нь бол тийм ээ. Ингээд явах хэрэгтэй байгаа юм аа. Тэгэхээр цаг хугацаа бол их шаарддагдна. Өөрчлөгдөх боломжтой гэж шаарддагдна. Тэгээ ингээд хүлээгээд байхлаэр бас нөгөө талдаа тийм үгүй яах вэ тэгээд удаан ч гэсэн тийм ээ өөрчлөж чинь гэж ярих хүмүүс бас бий. Гэхдээ энэ процесс чинь удаан байх тусмаа
нэг асуудал байгаа нь юу гэхэл Монгол улс маань ингээд тусгаар тогтносон улс шүү дээ, тийм ээ. Гэтэл дэлхийд даяараа энэ улсууд чинь эдийн засгаар өрсөлдөж байгаа байхгүй юу? Хөрөнгө оруулалт татах гад өрсөлдөж чинь иргэдэд ажлын байраар хангах гэж өрсөлдөж чинь, тийм ээ. Иргэдэд чинэлэг байлгах гэж өрсөлдөж чинь. Энэ мундаг ингээд тийм одоо юу гэх юм манлал сайтай тийм өдөрдөгчтэй улс нь төрүүлж хөгжөөд байгаа байхгүй юу? Гэтэл бид нэр маш олон асуудалтайгаа зууралдсан, хоорондоо бие биенийг харлуулсан, бие биенийгээ ингэж хөлөөж хилцсэн тийм ээ. Энэ байдлаа ингээл нэг тийм намгийн дотроо ингээл тийм живцгээгээл ингээд байгаад байгаа байхгүй. Энэ айгүй хайрын санагддаг. Энэ байдал цаашаа үргэлжлэх юм бол Монгол улс хэр удаан тусгаар тогтносон бие даасан улсаараа хэр удаан оршин тогтнож чадах вэ тийм ээ? Нэг өдөр бид нэр өөр улсын харьяанд орчих юм биш үсттэй гэсэн ийм айц ул байгаа маа. За яг бидний нүдээр харах Монгол улс дамгуурлын эдмэг төр очсон баг. Маш хүнд байдалд баг. Тэгэхээр энэ дээр би бол одоо бүх одоо Монголынхаа иргэд бүр урайлмаар байгаа байхгүй юм. Улс төрчдөд ч гэсэн урайлмаар байгаа тийм ээ. Идэж уусан одоо дүүрчээ. Монгол улс чинь дампуурчад байна. Одоо бүгдээрээ жинхэнэ хүчээ нэгтэх хэрэгтэй байна. Ирээдүгөө бодох хэрэгтэй байна тийм ээ. Иргэний зориг гаргаач. Монгол хүний хувь зориг гаргаач. Одоо Монгол улсаа өөрчлөе тийм ээ. Ирээдүгөө бодъё гэдэг л ийм л юмыг бол хэлмээр байдаг юм аа. За баярлалаа танд. Баярлалаа. Зүй ус намын цаг нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч танд баярлалаа. Бидний өнөөдөр нэвтрүүлгийн зочин хамарт Япон орноос Мегмарын Арын Туя доктор маань мөн Зүй ус намын дарга Батурын Насан Бэлэг дарга маань оролцлоо. Хамт байсан нь баярлалаа.